Хөдөө манайхан хөдөө гадаа ийшээ тийшээ явсан хүмүүс байна уу? Манай залуу бар залуу. Явсан байна даа гэж. Цагаан гэрэл доор сууж бар залуу суугаад байх юм. Жоохон нааштай нааш нь хараадах царайг нь харагдахгүй байна. Уул нь цагаан цамцтай байгаад байгаа юм, тийм ээ. Харагдах ийшээ тийшээ явсан уу? Яваагүй юу. Гадаа гарсан юм байна те, ямар ч байсан гэж. Боролцсон байхыг бодоход те, Монгол залууч нэг айгүй хурдан боролдог. Сүүлд нэг ороогүй штэ, зүгээр нисгэл орсон шít гэсэн тасаар юм сууж идэв шээ. Тэгэхээр ингээ бор гэхээр бас аймар ичээд идэм юм яана мана гэдэг. Юуг нь ичгэвтэй тийм үстэй те. Ичгээр юм уу? Үгүй үстэй. Үгүй бүр ингээ асуугаа шээ. Ичээд байгаа юм уу юу гэж. Адлаа адлаа. Би Завхан орсон. Тэгээ Завханд айгүй гоё гоё юмнуудтай таарлаа. Завхан чинь бид хэд нэг юм уул руу харж бие зааж болохгүй гэдэг тийм ёстой юм байж тээ тий. Би ингээ шувтлаад ингээ тойроо харсан чи ингээ дөрвөн тал дөрвөлээ уулаа би хаашаа бие заахаа мэдэхгүй. Үгүй тэр мэрийг анхнаасаа тооцдоггүй юм чи дөрвөн тал нь дөрвөлээ уулаа байвал яах ёстой ингээ. Би ингээ доош харж үзлээ юм. Лус авдагнд байгаа бол протокол дээр бичиж авч байгаа болоо гэж бодоо. Ингээ харж үзсэн, байхгүй. Бичиж авч байгаа юм уу авахгүй байгаа юм уу яад. Би л энд ганцаараа хичээгээд идэх те. Яг үнэндээ байгаа харахгүй байгаа юм биш үү те. Айгүй сонин шүү. Хөдөө тэгтээ бие засах бас ер нь айгүй хэцүү те. Манай охидууд юм дээлтэй бие засдаг айгүй. Та яаж тэр дээ бие засаа те. Чи ингээ унжиж мунжаад айгүй хэцүү биз те. Би сүүлд асуусан нэг охин ингэж ааш ааш шүү гинэ. Энэ одоо юу юм, Наруто юм уу? Гүүх ч юм уу? Ийм юм багтаа явт. Би тэгээ дандаа ар талаас нь харж үзсэн л дээ. Урд талаас нь ерөөсөө харж үзээ. Тэгээ урд талаас нь харах юм бол айгүй эвгүй юм шиг гоё. Яг нэг ийм яг манаас на аюу юм байна. Араасаа дээр юм байна тийм. Нэг дэвээ нисгэж байгаа шилийн юм зогсдог юм шүү ер нь. Хөдөө ер нь тэгтээ асуудалтай ш. Та хөдөөний айл майл дээр ахаа хаана бие засах уу гэж асуухаар би сүүлд асуусан чи гараал минут энэ хүн л усаа штэ гэл. Тэгээ энэ хүн гэж яг хэрэг холыг хэлээд байгаа. Шууд босгон дээр өмдөд хэлчих. Хаа энд юм ганцаараа гарах тийш шиг. Яг хэр холыг хэлээд байгаа юм тий. Айгүй айгүй тэгээ би ч бас тийм Монголоо алдсан биш ээ. Тэгээ гараад нэг хадны хажуугаар ороод ингээ шувталцсан сууж ирсэ. Тэгсэн чи ийм нүх байсан. Завхан чи айгүй их тарватай юм байна шүү дээ тий. Яг ингээ сууж нөгөө нүхэн дотор ч нэг тарвах ингээ гараа ирж. Тэгсэн над руу ингээ ширтэн шээ айгүй айгүй. Тэ? Би яаж яхад ингээ ширтээд тах нь үхэр байсан маань бас та үхэж мүж тэ. Ямаа байсан маань чаа маа тэ. Нохоо мохоо чүү мөө жаа маа тэ. Тэгсэн тарваганы нэг явуулдаг хэл байхгүй надаа. Тэгсэн Монголын түүхэнд тарвагыг дандаа л наашир наашир гэж ингэж хошгируулж өстэй дуудсан. Тэгсэн хэзээ цааш нь явуулахыг хүсээгүй. Тэр зовлон ингээ над дээр тусч би над руу ингээ Монгол хүн яаж амьтантай тэгэж ярьж сурсан юм бэ? Би тэрийг айгүй гайхаад байна. Яа тэр авиануудыг яаж олсон юм бэ? Үгүй анх ингээ ямааг харснаа чи бол чүү биш юм байна өгшөө. Чи бол чаа юм байна өгшөө. Тийш уушлаарай. Тэ? Тэрийг яг яаж бодож олоод байгаа юм бэ? Тэгээ тарвагаа явуулж чадахгүй. Над руу ингээ ширтээд зогсоод. Би писта. Би ч ширтэн писта. Би бас хотын соёл байж тээ, тэ? Би ч нүдээ анихгүй шээ. Анчих юм бол би юм ялгчих юм санагдаа писта. Над руу ямар ч чимээ гаргахгүй айгүй эвгүй юм билээ ингээ зогсоод тахэр чинь. Хүний урам нь сайн байна уу байхгүй шээж. Монгол тарвага байж тэ. Би уур хүрмээр юм билээ. Би тэгээ хүнтэй мэндлэхгүй би уурсан юм. Чи тэр 6 нар харавсан чи хамаагүй шүү. Писта бааш шүү. Писта. Жинхнээсээ бооцсон тарвага бооцсон зогсоо. Тэгээ хадны мухард ингээ тарвагатай хэрэлдээд юм гэж өмдөө шовтолцсон ингээ. Там гэж. Нүцгэн хүн ингэж тэр гэж юм өмдөө. Та өмдөө шовтолцоо юмтай хэрэлдэж үзсэн үү гэж. Хэл авалцахгүй хүнтэй ширэлцэх чи ямар хэцүү юм бэ? Амьтантай те яа. Сонин шүү те. Яг хөө сүүлд нь ингэж харж ирсэн ганц уурлаж үзэж байгаа юм шиг. Мэ гэж. Аргагүй гэрийнх нүүд нэр чи хүн баагаад хэр чи энэ ч байсан уурлах үстэй. Ер нь бол те. Та хэд ингээ орцны чи орцоороо гарсан чи үүдэн чи юм өөрөөс чи 10 дахин том биетэй ингээ шовтолцсон сууж ивэл ширтэхээс өөр юм чадахгүй л билээ. Сайн байна уу ч юуны хэцүү л. Арчаарай. Чанга шүү нэрээ. Ер нь бас те хөдөө бие засах бол бас лалаатай шүү нэрээ. Аюултай те. Тэгээл одоо тэгээ ер нь тэгээ та хэд одоо оёо чахнар мах нартай хөдөөс айгүй их таарлаа. Манай бүгдээрээ айгүй гоё ийм саравчтай малгай өмсдөг. Тэгээд саравчтай малгайны шиг гол зорилго нь ингээд нар хаах ёстой, нар байвал хаах ёстой юм шиг байгаагүй юу? Би бас өөрөө буруу ойлгоод байт юм болоо. Манай юм уяаж ах нар малгай дандаа ерөөсөө ийм шаш юм та. Мэр зүйл яаш. Хоёр нүд заяасан юм биш үү? Нэг нүдээр ингээ хараад тах чи ямар хэрэг байна. Тийм биз дээ. Тэгээ нөгөөх нь ингээ цагийн зүүнний дагуу эргэн шаа заа. Ингээ 2 цагийн дараа гарсан нөгөө талдаа гарсан. Нэтвэл байж. Аймар шат. Чи мэдүү эли затуу шиг мэдүү сайхан амьтан биш юм мэдүү. Аа ирлээ. Тоомсог шиг юм байж шүү мэдүү. Аа би өмнө тоомсог багтай би өмнө өндөр гэж хэлүүлж үзсэн л дээ. Гэхдээ хэзээ ч тоомсог гэж хэлүүлж үзээгүй. Би ч бас баярлаа шатаа. Тийм ээ. Жаанахан ирлээ юм мэдүү. Хаанахтай ирлээчсэн юм мэдүү. Ха би ирлээ биш штэ гэсэн чи ямар сони ирдэг ямар сони ирлээс юм шиг харагддаг биз таа гэ. Би ингээ зүг зүгээр зогсож байгаа ингээ ирлээс болоод тэг ингээ пизда болоод ингээ би л хохироод байгаа юм шиг санагдаад. Яах ч яхаа би ирлээ тийм ч ирлээс гэсэн тэгвэл анааш мэд уян чамаа биш. Мэд явахс юм гүүг нэг гიშгч мэд. Унаг наа олчих мэд. Яах ч намайг уямаар л байгаа юм шиг байна тий. Манай ангарахыг харахаар уяаж ах нар бүр шүлсэн гоочих гээд байдаг гэдэг. Манай ангарах чинь нэг иймэрхүү шүү дээ. Морины хүүхд болгоно гэдэг ерөөсөө. Тэгээ над дээр тавиа уралдуулаа баларсан юм бол UB comedy хордууд би одоо гэв. Хүүст. Чанга шүү нэрээ тий.